Эхөв нэвтрүүлгийн өмнөх дугаараар Монголд төдийгүй дэлхийд цор ганц байж болох гөөшөлтхийн гэр музейгээр зочилсон. Бидний түүх соёл, ёс заншил, хэл яриа бүхэн гөөшөлтлөг ямар их ул мөрөө үлдээснийг эрхэм үзэгч та анзаарсан биз. Харахад эсхий, мод чулуу төмрөөр бүтээсэн энгийн нэгэн хүүхэлдэ мэдцүүл. Харин утхыг нэгтлэн сонирхвас монголчууд бидний этгээл бишрэлтэй холбоотой маш том судлагдсан болно. Энэ бол янз бүрийн хэлбэр дүрсээр бүтээсэн онгодууд юм. Боо шүтлгийн одоо гол үндсэн чанар нь бол онготой харьцах. Ерөөсө боо хүний хувцас дээл, тэгээд ерөөсө зан үйлийн хэрэгсэл бүгд онгот зориулагдсан зүйл. Ерөөсө онгот гэдэг зүйлтэй л боо харьцдаг учраас боогийн соёл чи өөрөө бүх зүйл нь онгот тал зориулагдсан байдаг аахгүй. Тэгэд онгод гэдэг чи өөрөө гарт баригдахгүй, нүдэнд харагдахгүй тийм зүйл. Одоо тэр гарт баригдахгүй, нүдэнд харагдахгүй тэр онгод гэдэг зүйлийг дүрслэх хэлбэр нь бол одоо энэ эсгийн онгод. Энэ эртний онгод сахиусын уламжлалын улмөр одоо ч бидний амьдралд үлдэн хоцорсны тодхон жишээ нь бүрээд ясны бэр буулгах ёсноос харагддаг. Энэ нь шинээр бэр болж буй басхныг гэрийн онгон шүтээнд мөргүүлэх ёс юм. Ахаатамна басгая, голомтын шүтээн, хоймрэ хөгшин, хүүгэн онгондоо даатгаж, өргөлөө өргөж, эхэлхэвч да. Басгая хүрэгхийн урдтай өөдөнгөө шүтдэг бөө гэртэй залж хоймрын хөгшинө хөндлж басганаанга хувь заяая даатгадаг. Актер хаасаа омогтой хандай мөргөн ураатай хардны ганды ганд төмрөө зүүн өвдөг төшин овон басган сэмжөөхөн хань ижилтэй болж амьдралын урт замын ариу утгаж үгүй те гэж хүрэгж байна лээ. Бэр гуугаад гэрээ шинэ бэрийг гэртэ авчирж ирж мөргүүлээд галдаа өг хөргүүлээд нэрмэл арх авчирж ир заавал бурхан дөргөөрэ донгодон дөргөөрэ гэдэг нь шинэ бэрийг тэр гэрт хүлийн зөвшөөрөх гэж юм гэсэн үг. Тухайн айлын гэрээ онгод нь тэр айлд хин ирэхин орох ямар идээ цагаа хинд тавьж өгөхийг шийддэг. Зарим хүнд болохоор гэрээ онгод нь идээ цагаа тавьж өгөхөөр дургуутсаа цагаа идээгээ харамлдаг. Тэгээ одоо нөгөө тавгийн идээ засчлаа гэхэд гаднаас нь орж ирэхэд гэрээ онгод нь цагаа идээний эзэн учраас гараад ирэнгүүт нөгөө хүн авах гингүүд нөгөө хүндээ чинь дургуутсаж харагддаг, явуурдаг, түлхдэг, хий юм үзэгдэг. Тэгээ нэг эртэм намтай хүн тэрийг ганц олж хараад тэр тавгийн идээний доошоо гараараа ингэж ёслол төдий хөндсөн байна. Тэнгүүт нөгөө миний идээнд төрөхөө болчлаа гэд алга болгон готны идээг нь авдаг. Одоо энэ уламжлал чинь бидний дунд үлдсээр хагаад ямар ч айл цагаан сараар ч юм уу баяр ёслоор охоод идээг нь тавгийн доороос нь хөндддөг нь тэр айлын тухайн гэрийн онгодыг хөндлөж байгаа гэсэн утга санааг илэрхийлж байгаа. Бидний энэ ёсыг бол мэддэггүй шүү дээ. А энэ ёс нь бол хамгийн том заншил нь бол тэр айлын гэрийн онгодыг хөндлөж идээнд нь ингэж өргөж байгаа. А хоёрдугаар айлд нөгөө нэг арх уугаа сэржим өргөдөг байдаг. Тэр юугаар бас гэрийн онгодонд нь зориулж хамгийн түрүүнд та энийг хүртээрээ дараа нь би. Тэгээ ийм нарийн уламжлал өнөөдөр үгүй болоод байхгүй болсон. Ер нь эртдэр үеэс бол онгодыг хүн төрөлхтө яа төсөөлж ирсэн тэр чинээгээр бол дүрслэхийг хичээж ирсэн. Модоор хийж ирсэн, чулуугаар хийж ирсэн, хад чулуун дээр сэлж ирсэн. За хамгийн тод жишээ бол одоо манай Монгол орн дэлбэг гэдэг археологийн дурсахлууд дээр дүрслэгдсэн буун чулуу шүү. Энэ дээр бол бугыг хөргөлсөн байдаг. За 14-р зууны үед гэхэд Монго хүнээ тэр чигээр нь хөргөлөөд бүтээж исэн. Энэ бүгд бол ерөөсө бүгд онгодтойгоо холбоотой. Монголчууд хүн нас барахад хүртэл онголж тэр хүндээ одоо чулуугаар хөрг дүрс хийдэг байноу, газар төршүүлдэг байноу. Ийм цаг үеигтээ заавал эртний монголчууд тэр хүний шарилд онгод бүтээдэг байсан. Хүн чулуу хүртэл одоо тэр хүний нэг ёсондоо онгод гэж одоо тайлбарлан
нөгөө одоогоор бол бурхан бүтээж өгдөгтэй адилхан. Тэгэхээр энэ бол эртний хамгийн эртний шүтлэг бол онгон шүтлэг. Ганц монголч гэлтгөө өөр улс оронд маш их байгаа. Тэр тусмаа дундад Азийн улс орнуудад онгон шүтлэг гэж их одоо бөөгийн онготой адилхан хүний дүрс өвөг дээцийнхаа дүрсийг ямар нэгэн ямар дүрсэлж хийгээ тэрэндээ мөргөж залбирдаг байсан. За энэ онгодууд бол модоор дүрсэлж хийсэн онгодууд. Бөөгийн онгод бол ер нь хүнийхээ тухайн бөөгийн онгодынхаа яг бүрэн дүүрэх царай дүрсээр нь биш ер нь хүний дүрсээр дүрсэлж хийж онголж тахдаг. Тэгээ энэ дотор бол Оросын энэ бол бүр яг судалгаагаар хийсэн Оросын Ивинг Тунгус бөө тэр үтэл Африк бөөгийн энэ хуучны онгод байгаа. Энэ бол нэлээ бас нэг 50-60 жилийн настай. Бүр яг Африкаас авчирсан онгод. Би энийг нэг судлаач цуглуулагч хүний судалтад явж ирсэн. А тэгээд энэ модоор хийсэн бөөгийн онгон, модрын онгон, их шүтлэг гэдээ ер нь тухайн үеийн монголчууд бас бөөг модоор онгодоо бүтээж ирсэн. Энэ дотор нэг сонирхолтой зүйлийг ярихад энэ их шүтлэг гэдээ энэ одоо энэ онгод Монголд бас нэг ийм ижи онгод гэж байдаг юм байна л да. Тэрийг яаж шүтдэг вэ гэсэн чинь ингээ модоор хийгээд тэгээд гурав төрсөн эмэгтэй хүний үсийг доор нь ингэж ухаж хийгээ шүншиглээд тэгээд хүүхэд гардаг эмэгтэй хүн шүтвэл хүүхэд гардаг гэж тайлбарласан байдаг. Бидэнд олдоод байгаа бол энэ судалгааны материалаас хамгийн эртний одоо яг бодит олдрол 13 дугаар зунтай холбогддог. Баян Улгүй аймгийн Алтан Зөвхөцөмийн нутгаас олцсон хагти хадны аршуулгаас одоо эсгийн онгод илэрсэн байгаа. Энэ одоо бидэнд мэдэгдэж байгаа хамгийн эртний одоо бодит олдрол. Энэ бол түүхэн сурвалжууд дээр бас тэмдэглэгдсэл байдаг л та 13 дугаар зууны үед ол монголчууд эсгийн онгод шүтдэг. Начгаа гэж нэртэй. Тэгээ начгаа гэж гэрийн онгоныхоо эхнэр хүүхдийн хүртэл бүтээгээд гэрийн хатачнд цатахид залдаг гэд тийм түүхэн сурвалжуудад бол яалтчгүй 13 дугаар зууны үеийн монголчууд бол эсгийн онгодтой байсан. 13 дугаар зууны алдарчулчин Марко Пологийн номыг сөхвөл онгодын талаар тун тодорхой өгүүлжээ. Түүнд татарчуудын сүсэг бишрэлэн дараах мэт болоо. Юу гэвэл тэдэнд нэгэн бурхан бүү бөгөөд түүнийг Начгаа хэмээн нэрлэнэ. Начгаа бол газар дэлхийн эзэн сахиус бөгөөд тэдний үр хүүхэд мал сүрэг болоод тариа будаагч мөн ивэлдэ багтаадаг гэлцэн. Түүнийг айл бүхэн гэртээ эрхэлэн тахиж мөргөн залбирал үлдэнэ. Тэрхүү онгоно эсхий хийгээд цэмбээр үлдэж гэр гэртээ тайж тахидаг бөгөөд басгүй түүний эхнэр хүүхдийн хийж тавьсан байна. Эхнэрийг онгоны зүүн бийд, хүүхдийг өмнө бийд нь залгаад цөмбөн мөргөн залбирал үлдэцгээн. Хоол идэх үедээ өөхтос зэрэг дээжээр нь онгон түүний эхнэр хүүхдийн амыг нилаагаад дараа нь шүл шүүсээр гэрийн үүдэн тус газраас цацал өргөн. Одоо онготой холбоотой маш олон төрлийн зан үйл байгаа. Тэгвэл одоо тэр болгоныг өнөөдөр судалж мэдхэд бол цаг хугацаа маш их орно. Зарим судалгаа байхгүй. Жишээ нь одоо тэр дээр үед бүр Хувлаа хааны үед бөөгийн онгон ийм онгоныг амьлуулахдаа хоньны баруун сугыг онгоолгож яваад суган дотор нь хийгээд амь тавтал нь хүлээдэг байсан гэж байгаа. Энэ одоо бүр эртний догшин зан үйл. Тэгээд тэр амь тавсны дараа тэр онгон амьлдаг гэж байгаа. Тэгээд цугнаас нь гаргаж ирээ тагтдаг. А хоёр дахь онгон үйл тэр мал амьтны гаргахтаа аман дээр нь тавьж халуун амьсгал. Гурав дахь онгон бол тухайн айлын өндөр настай зайрын юм уу хов готхийн тэргүүн байсан бөөхөн өнгөрөхөд эсхийгэр. А тэгээ ямар ч онгодыг гертээ тавиад цай, сүү, цагаан эдэнийхээ дээжийг өргөн. Ерөөсө тэр айлын бүх мал сүргний тэргүүн гэдэг утгаараа а тэр онгодондоо зориулж бас сэтэртэй мал бүтээж өгнө. Нүүхтэй тэр онгодоо сэтэртэй малн дээр ачиж нүүж авч явдаг гэсэн утгатай. Дутуг нутгийн ёс заншлаасаа өөрчлөгдөөд бөөгийн онгон өөр өөр дүр хэлбэртэй, өөр өөр хэл одоо соёлоосоо болоод өөр өөр хэл яриатай одоо бая дөрвөд захчин уранхаа гэдэг чинь өөр өөрсдийн ахуйн соёлтой ястангууд. Тэр соёлынхаа хүрээнд тэр онготыг өөр өөрийнхөө хэмжээгээр тахиж ирсэн. Одоо хамгийн сонирхолтой зүйл гэвэл уранхаа айлд онгод байдаг гэж байгаа. Тэр онгодыг одоо биетэд дүрслүүл ингээд эсхий мод чулуу төмөр жисээр дүрсэлж болно. Биет дүрслэхгүй хий биеэр нь уранхаа айл тагтаг гинэ. Тэгээд тэр онгод тогооны нэрсээ арих уудаг. Айлынхаа цагаан эдэнээс харам гэж байгаа. Тэгээ нэг уранхаа айлд хүн очиод хонохоор
онтолдгоо гинэ. Тэр онгот нь одоо татаад чангаагаад гэрийн онг гэж байгаа. Гэр мансан, гэр сахисан тэдний альдбөө байхгүй шүү дээ. Гэхдээ захчин хүмүүс жишээ нь ямар дом хэрэгэлдэг вэ гэвэл тэмээний ноос хөлнийхөө салаан тавьчуулаад урин гайл тончдаг. Хоёр тэмээний ноосноос айгаа жишээ нь ирдэг үү гэж байгаа. Гэхдээ тэр онг нь гэрт нь байдаг төө хэрэг чиний биетэ урт цагаан сахалтай зөвхөн тогоо нэрхэд арих гаргахаар тэрийг гарч ирж уудаг. Цагаан эдэндээ маш харам. Тухайн айлынхаа мал сүрэг, гэр орны буян заяа, гал усыг хамгаалж эзэн бие, эзэн нь болж хамгаалж явдаг. Энийг онго шүтлэг гин. А ийм онготтай айл бол ер нь бол ховор бай. Одоо бол ховор болсон ба. Хуучин цагт бол их байсан. Тэр тусмаа баруун Монголд айгүй их. Тэгээ ямар сандаа нэг домгон дээр гэрийн онгод нь нэрмэл арих уугаад сохтоод унтсан бахаар нь галын хайчаар ав чимгэж байгаа гал руу нэгэ шатаачлаа гэж тайлбарласан байдаг. Тэгэхээр ерөөсө онгод бол зөвхөн бөө гэдэг гэлтгүү монголчуудын гэр орондоо тахиж шүтж исэн уламжлалт ясанд одоо үндэсний бүр энэ бүр эртний зүйл. Дүрслэн үзүүлэхэд хизүү хийсвэр онгод нь бөөгийн шүтлэх томоохон байр суурь эзлэнэ. Бас утга учир агуулга хэлбрээрээ олон янзаар тайлбарлагдана. Ямартай ч энэ онгод хэмээх зүйл маш эртнээс монголчууд бидний итгэл бишрэлд томоохон орон зай эзэлж байсан нь энэ мэт түүх тэмдэглэлээс харагдана. Ер нь тэгвэл онго, онгон, онгод гэж юу вэ гэсэн асуулт урган гарах нь зайлшгүй. Монголчууд эртэн дээр үеэс хаад ноёд ихэс дээдсээ онгол зоршуулдаг байсан. Тэр нь юу гэвэл одоо тэнгэр сүнсийн дэгдэж мөнхөлж байгаагийн утга учир. А бөөгийн ёсонд онго гэвэл тэр хүний сүнсийг хэлж байгаа. Гэхдээ энэний талаар нэг ялхад сүнс онго хоёр бол хоёр ондоо зүйл. Онгон гэхээрээ тэр хүний шарил бие цогцыг хадгалж онголж оршуулсан зүйлийг онгон гин. Одоо яагаад гэвэл маш их өндөр хүндтэй байсан хүнийг тэгж одоо онголж дээдлж оршуулж гин гэсэн үг. Онго гэдэг бол энгийн сүнснээс оюун ухааны төвшин өндөрт хүрсэн төрөл олдгоо зүйлийг онго гин. Нас барсан хүний сүнс бол төрөл олж шилжин явах цаг зам одоо цагийн жамаар цаг хугацааг шилжиж дараагийн төрлөө олдог бол онго гэдэг маань шилжин явахгүйгээр мөнхөд үлдэж хүний шүтэн шүтлэг бишрэлд ухамсаргүй байгалийн хар хүчтэй нөхцөж газартай, уустай, байгальтай, уултай нөхцөж тэр тухайн газараа эзэн бол суудаг. Тэрийг хүн төрөлхтөө онго гэж тагдаг. А бөөгийн ёсонд бөө хүнийг нас барахт нь онголно. Онголсон тэр онгоноос тэр бөөгийн оюун ухаан гэрэл сүнс тасраад гарахыг онго гэж нэрлэнэ. А онгон тухайн цаг үед ямар нэгэн бөөгийн бие дээр буувал онгод гинэ. А тэгэхээр бөөгийн онгод маань ямар гэвэл оюун санааны онгод, зүудний онгод, амь дагсан онгод, бөөгийн онгод, биений онгод гэд маш олон төрлийн онгод байдаг. Дүр зөөний үеийн бас гэрийн онго хадаг яндраар ирсэн бөө хүн хэрэгжилж ирсэн. Энд ихтэй ихэнх нь зарим нь бол одоо нөгөө бүс тав уучраас цаг хугацааны аясаар айгүй их өөрчлөгдөж сасард сэмрээ зарим нь их дутуу байгаа. Тэгээ энэ дотор бас нэг онцлох зүйл гэвэл энэ 20-р зууны үед холбогдох байсан. Одоо энэ 100 гаруй жилийн настай баруун хатавчны онгод гэж ийм онгод байгаа. Баруун хатавч гэдэг нь монголчууд нөгөө гэрийнхаа баруун хатавчндаа эсхийгээр онголч хийгээд онгодоо тахдаг байсан. Бөөгийн онгодыг хоймрт бас үүдэнд гэж хоёр талд байрлуулж ирсэн. Тэгээ баруун хатавчны онгод гэж энэ бол одоо их ховор зүйл баг олдохгүй шахуу болсон. Модоо ингэж дүрслээд адууны ус ноос хийгээд гадна талаар нь хоньны ноосоор бүрээд тэгээ тахдаг байсан тэр онгод. А дээрээс нь энэ 19-р зууны үеийн эсхийн онгод буюу морьтой эсхийн онгод. Тэр бөө хүн бас онгодоо ингэж дүрсэлж хийгээд тавьж исэн ийм зүйл байгаа. Гэрийн хийгээд хүн байгальд оршин байдаг хэмээн үздэг онгодын үзэл зөвхөн Монгол төдийгүй дэлхийн олон орнд түгээмэл ажиглагдана. Хорон санаат анаахай, сайхан сэтгэлд өчүүхэн хүмүүс нь уг чанартай бидний одоо өгүүлээд байгаа гэрийн онгод юм. Харин хийж буй үйлдэл хэлбэр дүрсээрэл өөр өөр байна. Африкийн бөө уугуул иргэдийн дом шившлиг хараал ёроолдөө хэрэглэх ууд үгийн хүүхэлдээч уг чанартай адилхан юм.
онгодны хэлбэр бол хүний төрсийг бэлгэцсэн хэлбэртэй байдаг. Тэрнээс одоо яг одоо тийм бо нарийн дүр гаргадаг уу ерөөсө хүн төрсийг бэлгэцсэн. Тэгээд бэлгэдэхдээ зарим нь бол ерөөсө шувуу хүн хоёр нэгдмэл гэсэн утга санаагаар энэ одоо энэ Тунгус Ивинг бөөнөр бол ийм одоо Сибирийн бөөнөр бол энэ шувуу талвчтай хүний төрстэй ягаад гэвэл одоо жигүүртэн амтнаас хүн төрөл үүсэлтэй. Яг нэг өөрсдийнхөө нэг түүх агуулга домог зүгээс бүтээж хийж бийлүүлж дүрсэлсэн байдаг. Монголчууд бол ерөөсө хүний төрсийг бэлгэдэж ингэж гэрийнхээ амьрт модоор дүрсэлж хийсэн. Тэрэндээ ер нь нэр ус өгч модрын онгод гэдэг нь сахигч, харгагч, модоор бүтээсэн гих мэтчлэн гэдээ модор онгод гэж. Тэгэл янз янзын олон нэр шилтэй л дээ. Ер нь бол онгодыг мод ингэж голцоо модоор хийдэг. Ямар модоор хийдэг вэ? Ус модоор хийдэг. Модны ураар хийдэг. Аянг нэр гэсэн мод гэсэн гурван янзын модоор ингэж онголж бүтээж хийсэн хийдэг юм. Амьлуулж тагтдаг байсан бас. Гэри онгоны бол сайн тал муу тал гэж хоёр тал байгаа. А гэри онгоны муу тал гэдэг нь яг гаднаас муу сансан хүнийг бол их хорлож буцаадаг. Айлд нь ингэж арихтаар суух гэж ирсэн, хулгай зилгээ хийх гэж суулсан тийг бол их хорлож унтуулахгүй муу хүнийг гэр оронд нь хонхоор шүн тавгуурулж одоо маш их тийгэж одоо юу гэдгийг зовоодог гэх юм уу тийм байсан гэж байгаа. Сайн тал нь тэр айлд одоо ямар нэгэн тохой чимээг хилдэг. Тэгээ тэр битгий хэл гэрээ онгон нь юм хэлээд ойлгохгүй хахаар хэрэний биеинд ороод тоонд нэрээр хэрэг байгаасан гэдэг. Тэгээ нөгөө хэрэний дуунаар боохоо, хингэргний дуунаар чөтгөр гэдэг шиг нөгөө монголчууд болохоор нөгөө арай өөр шашны үзэл санаанд ороод хэрэг нүгэлж хараалт амтин гэж тайлбарладаг боловч нөгөө онгон гэдэг маань хэрэний бие чингэж ороод тэр айлтаа чон ирж ийн мал хугаа хараарай, аян захилгаан орох гэж ийн анхаараарай гэсэн сануулгыг өгдөг байсан. Тэгээ энэ хэрэний хэл бичиг судар гэж юм байхгүй болсон цагаас хойш бидний нөгөө жишээ нь одоо тэр хэрэний дуу хавийг хүртэл судалж мэдхээ байсан. Тэгэхээр гэрийн онгон төрөл бүрийн юм шингэж орж тэр айлтаа тусыг маш их хөргөдөг. Тэр айлын гişүүний тоонд ордог. Ам бол одоо тавуулаа бол гэрийн онготой бол зургуулаа гэж ярьж идээд ийж өргөдөг. Бас гэрийн онготой гомдоож хаалга үдрөгөө юм шидэж эсэн шидэр хараавал гэрийн онгод нь зайлаа явчдаг гэж байгаа. Тэгээ тэр айл бас уруддаг гэж байдаг юм. Монголчуудын зан заншилд бөөгийн хийгээд гэрийн онгодтой холбоотой олон ёс заншил үлдэн хоцорчээ. Бидний амьдрал ёс мэт тогтсон зарим зан заншил нь цаанаа маш гүнзгий утга санааг илэрхийлнэ. Нэг айл гэр онгодтой байж л дээ. Оросд бас гэрийн бүг гэж байдаг да. Тэрэн шиг нэг айл гэр онгодтой. Тэгээ тухайн айлын гэр онгод нь юу яадаг вэ? Ингээд нөгөө хүн ороод гэрт нь ороо суусан чинь их мэрэгэн хүн намтай хүн гэрлүү нарсан юм аа л да. Тэгсэн чинь орныхон дор тарах шиг битэй юм гүгэд хэсэн гэсэн. Тэгээ нөгөө айл болохоор хилэхгүй нуугаад нөгөө эрдэмтэн намтай хүн чинь бол мэдчихсэн. Тэгээ тэнтний хит хонсон чинь хонийн чон хариулаад хэсэн. Тэгээ ямар учраа танаа хонийг ингээд чон дагаад байна гэсэн чинь манай гэр онгон чон бол чоны биеийн дараа хонь хариулж байгаа санаа зовлтгоо гэж тийм юм ярьсан. Энэ юу гэвэл нөгөө тухайн үеийн одоо хүн сонсоод үлгэр домог шиг зүйл л дээ. Тухайн үед гэрийн онготтой гэрийн онготыг тгийж их одоо авч явж харагддаг байсан. Гэхдээ гэрийн онготыг айлын нэг л хүн авч явдаг гэж тайлбарладаг. Нэг л хүндээ харагддаг. Одоо тэр айлын эзэн тал харагддаг гэж тайлбарладаг. Дараа нь бас нэг айл их мэрэгэн намтай хүнийг нутаг тавьжсэн чинь нэг шатцсан гэрийн бөөрөн дээр очсон чинь гэрийн онгот нь ойлцсон сууж исэн гэж ярьдээ. Тэгээ юу болсон гэсэн чинь манайхан шатаад сайн нүгөө явчлаа гэд би гэрээ сахаад үлдлээ гэд. Тэгээ энэ мэтлийн юм домог түгэс сонсоод гэрийн онгон гэдэг бол ерөөсө монголчуудын хамгийн эртний шүтлэг. Бүр одоо яг энэ өвөг дээдсийн сүн сүултэд ир чи хөгдсөөр хагаад сүнсний төвшөнд очиж тагдаг болсон гэсэн утгатай. Бидний түүхийн олон үе шашин шүтлэгийн олон хэлбэр үйлчлэл энэ эсгийн онгодод үлджээ. Өөмөргөл өргөлдөө хүрэх үед тахин шүтэж сэтэртэй малаар дүүрэн ачаалж байсан онгод шарын шашин нэвтрхийн хэрээр өөрчлөгдөжээ. Бас ч үе нилээд хэлмэгтэн зүдэрч өвсөн үеж тохиосон юм. Гоо малын онгон гэж энэ дээр үед байсан гэж ярьдаг бүр их манай багш надад ярьж өгч ирсэн. Тэг мал хуу сахиж хамгаалж хийж ирсэн гэж тэг модоор хийгээд эсхийгээр бүрж исэн гэж. Ер нь тэр модыг эсхийгээр бүрж тахич онгод болгож исэн хүннэг үеэс үүсэлтэй гэж тайлбарладаг. Тэр одоо хөрөг дөрсөл одоо хүртэл уламжлагдаж ирж байгаа саяхны хүртэл тасарсан. Тэрнээс одоо малынхаа одоо сор олсон тэр нөгөө сэтрэлсэн буянтай малынхаа ноосоор тэгж модны гадуур бүрж хийгээд тэрийг гэртээ тахиж одоо нөгөө хонгоно бийт дөрсөд болгож байгаа. Тэр манжийн дараллын үед монголчуудын онгодыг бийт дөрсөлтэй ийм хэлбэр дөрсөлтэй байхад нь эсэргүүцэж айгүй их шатааж исэн учраас цуудар даавуу болгож ингэж цуулж хийсв сэтгэлгээгээр бэлэгдэж онгодоо хийсэн гэж ярьдаг. Тэгэхээр цаг үеийн шахал дарамтаас болж монгол бүгийн онгод маш ихээр дүр хэлбэрээ алдсан байдаг.
Тухайн үеийн Монгол айлд бүр ингээд нэг айлд зарим айлд бол хасаг тэрэг дүүрэн онгод байдаг байсан гэж байгаа. Нүүхэд Чингис хааны үед бол. Тэгээ сүулдэ багассаар гаад Манжин дарлын үед хааны зарлаг гараад бөө бөөсөн айлыг тэдэн малаар торгож нохон баасаар ут гэж тайлбарладаг. Нохон баас гэдэг чинь нөгөө шашны ёсонд бол муу ямиг дууддаг. 3 жил хүний нүд хараагүй цагаан нохон баас чөтгөр дууддаг гэж ярьдаг. Тэгээд тэр тухайн айлын онгодуудыг аваад устгын шатааж тайлбар устгын шатааж үгүй хийснийхаа дараа тэр үеийн тэр хаан Манжин их том ноёноос тэгж асуусан байдаг. Би бүх онгодыг түлж шатаахад надад цээр үгүй үздэг гэж хэлсэн байдаг. Тэгээд үгүй чамд тийм юм хөрөхгүй гэнгүүт айл болгоны онгодыг ингэж бийт дүрсэлж хийсэн онгодыг нөгөө олж авч гэрээс нь гаргаж ир шатааж устгын гоот Монгол хүний оюун санаа мундаг учраас хийсвэр сэтгэлгээгээр бүс таавуу болгож онгодоо бүтээсэн байдаг. Тэгээд нөгөө ингээ хүн харахад бол зүгээр суулбар даавууд байдаг гэтэл онгод. Одоо энэ уламжлалт бол жинхэнэ дарахад цаатан бөөнэрийн гэрт өөр ирээ буюу одоо гэрийн ирээ гэдэг ингээд эмгэлж гэрийн ирээ гэдэг ингээд янз янзын дүрсээр ингээд олон цодор даавууд цуулаа тавьчихсан байгаа. А энэ зэсээр хийгээд ингээд эмгэхтэй хүний дүрс гасныг бол гэрийн эмгэлж өвгөлж гэж бас нэрлэж байна. Модрын онгод гэж ийм онгод байна. Модрын онгод гэж 20 дугаар зууны үеийн бас гэрийн онгод. Гэрийн онгой минь болохоор гэртээ тэр онгоноо дүрсэлж бийлэгдэж хийгээд бурхан шүтэн шиг дээдлэн тавьдаг ийм зүйлүүд байгаа. Энэ дотор бас 20 дугаар зууны үеийн одоо 20 дугаар зууны шарын бөөгийн нөгөө морь үнсэн бөө гэсэн төвдөр бичсэн шарын бөөгийн судрын бичээсэн юм. А бас яг энтэй адилхан садаг гэж нэг имийг хэрэгэлдэг байсан байгаа. Цаасан хөндөрсдөг муу юм өөх гэж. Тэрнтэй адилхан энэ тэр тухайн шарын бөө гэдэг нь даян дээрхийн шарын бөөнөр судар бий болгож одоо лам нар хүртэл бөөгийн судар бий болгож тэрэн дээрээ ийм нүүрэн дээр нь морь үнсэн бөө гэж ингэж тэмдэглэж бичсэн. Тэрний үлдсэн ингэж байсан байгаа. Монголчуудын ертөнцийг үзэх үзэлд альва зүйлийг амьшуулан үзэх явдал түгээмэл. Дэмээс гэрийн онгодоо гэр бүлийн нэгэн гишүүн тооцсон түүнийг тахин шүтэх эдээ будагаар дайлах ёс байсныг Марко Пологийн өмнөх тэмдэглэлээс харагдана. Намар онгодыг тахдаг байсан гэж ярьдаг. Намар яагаад тэгвэл нөгөө цагаан эдээ илбэг одоо гараа мал тарган байх үеэр ямааны сэмжтэй хоньны өвчүүтэй галыг тахиж харагддаг байсан. А тэгэхдээ тэр одоо хиншүү хэрвс өөх цагаан эдэнийхээ дийжээ онгодондоо зориул. Тэгээ ямар сандаа их засаг хуйлын Чингис хааны их засаг хуйлын тийм бичсэн юм байдаг. Жил болгон намар болгон айл өрх бүр гэрийн онгодоо цайлан баярлуул тухайн айлын гэрт хулгай оруулж гэрийн онгодын бузарлуул цаазаар ав гэсэн тийм хөртэл тийм зарилэг байдаг гэж байгаа. Тэгэхээр Монгол айл бол гэрийн онгодтой а ямар байсан гэвэл хоймортой нэг үүдэндээ нэг үүдэндээ гэрийн онгодтой зарим хүмүүс баруун хатавчны онгод залан зарим нь бүр одоо гэрийн гадаа дөрвөн малын өхөрт хэрэг авчирж ирээ дээр нь онгодоо тавиад сарвч тавиад сүү цагаа дээж өргөж тэгж одоо харагддаг. Онгодыг ойдаг хүмүүс нь тусдаа ариун биетэй нас залуу тэр нутгийн хамгийн нэр хүндтэй эмэгтэй хүмүүсээр онгодыг ойдаг байсан гэж тайлбарлагдав. Эсхи уут гэж байна. 18 дугаар зууны үеийн сүүл үед энэ онгон нь бол дүрсэлж хийсэн юм эсхи онгод. Яг энэ нь бол хуучны эд тэр үеийн одоо хуучин цагийн бөөнөр онгодоо юм эсхи уутанд хийж барьж авч явдаг. Тээж явдаг. Товагийн нутгаас ахトゥ хоёр зайр нуруунда эсхи уутан дотор хүүхдийн чинээний онгодтой манай нутагт орж ирлээ гэсэн тэмдэглэл байдаг дарахтын нутагт. Тэгээ үүрж явдаг. Тэгээ юу гэвэл бөөгийн онгод өөр юм гэсэн ууттай байх хэрэгтэй байдаг. Гэртээ шүтэх тэр гэр уут нь бол эсхийгээр харьсаар даавуугаар хийдэг байсан. Энэ бол яг хуучны эсхи уут юм. Тэгээ тухайн онгодоо эсхийгээр дүрсэлж хийгээд ингэж дотор нь ер нь халах бөө тал руугаа ерөн ингэж эсхийгээр маш их дүрсэлж хийж ингэж эсхи уут аа баруун аймаг руугаа бол дарахад одоо туа цаатан тал руугаа бол ингэж бүс даавуу хөргөлж дүрсэлдэг байсан. Энэ бол одоо бөөгийн хамцлаг ялгаа нэмтэй. Энэ бол эсхи бөөгийн хийх одоо бөөгийн онгоны уут гэсэн
тайлбартай байна. Монгол хөдлөг маань ер нь бол шашны нөлөөгөөр маш их үгүй болж устж үгүй болсон. Хоёрдугаар нь нөгөө урлаг тал руугаа Монгол бүч нь маш бага хөгжсөн учраас нөгөө бит төрснөл нь их бага одоо гуйлаар цутгаж хийсэн их тийм айхтар нөгөө урлаг бүтээл талдаа байхгүй дандаа ахуй байгальтайгаа холцсон. Бөөгийн онгодыг бүтээхдээ бол байгалийн бодит зүйлээр бүтээдэг. Юу гэвэл одоо хүний сүнс шингэх болох үйс зүйл бүтээдэг. Хүний сүнс модон шингэж болно, чулуун шингэж болно, эсвэл эсхий малын ноосон шингэж болно. Тэр утгаараа монголчууд нөгөө сүнс хаана хамгийн их мэдээлэл хадгалагдаж болох тэр газрыг сонгож, тэрийг сонгож аваад эсхийгээр дүрсэлж идэг. Яагаад эсхийг нөгөө малын үсэн дотор буюу хүний үсэнд бүх мэдээллийн сан хадгалагддаг учраас тэрнийгээ бэлэгдлэр малын үсээр аягүй их бөөгийн ид хэлэр одоо онгодыг бүтээж ийсэн. Тэг хамгийн их ахуйтайгаа ойрхон мөргөл бол бөө мөргөл гэж тайлбарласан байдаг. Бүх зүйл нь маш энгийн мөртлөө байгальтайгаа уялдаа холбоотойгоор. Тэг одоо өнөөдөр ингээд монголчуудын өв соёл дотроос энэ онгон шүтлэг гэдэг нарийн энэ өв соёл бол маш ихээр мартагдаж үгүй болж зөвхөн нөгөө бөө шүтлэг буюу нөгөө хүн шүтлэг нь үүссэн. Бөө чим бол нөгөө хүн төвтэй шүтлэг биш. Тэнгэр төвтэй шүтлэг, газар байгальд ил төвтэй шүтлэг. Шашин бол одоо Аллах Иесус Христ гэдэг хүн төвтэй шүтлэг. Тэг бид нар нөгөө нэг энэ их уламжлалт ёсоор хийсэн энэ их онгод. Одоо энэ их олон онгод олон айл өрхөд мэдээж хуучин цаг үед байсан байгаа. Тэгтээ нөгөө бит дүрсийн хэдий устгсан ч нөгөө далд хэлбэрийнхэн сүнс хэлбэрийнхэн нөгөө утга агуулга нь бол ингээд үе удам дамжаа тэр айлда хорлол ирээ болоод үлдчихдэг юм шиг. Тэгээ нэг сүултэ хүн яаж өвдөж зовоод ухраа болохгүй байхаар танах одоо бөөгийн хонготтой байна гэж тайлбарлагдав. Гэтэл хин нэгэн бөө болж болохтой гол нь биш. Тэр нөгөө удамдд нь байсан ийм онгодыг амьлуулж тавихыг л нэхэд ийн гэсэн утга санаа хэлж байгаа. Хар авдарт эрдэн буй хазгар өвгөнд эрдэн бөөгийн үлгэрээр энэ өчүүхэн эсхийн онгод та бидний түүх, соёл, зан заншлын асар олон элементийг өөртөө шингээсэн нь гайхалтай. Магадгүй энэ талаар улам дэлгэрүүлэн судлах нь та бидний үүрэгч байж болох юм.